Γιάννα σεν παίρνω. Γεια σου Χόρκο, χώρο τη ρίβη. Ήστον ερπίλτικ την πρίστε σάχα ούτρου ένα. Ονότρ νερ, ως τσέτιγμ τόσο ήρθε μιάμωρ γόη ούτρου. Δέρν πι τόιρ μα ήρθα. Λάμα τόσο, θα νέχει γίνεται γοτε. Τρί, τσίτερ πιάτ. Диваац цэг, диваац цэг. Диваац. Өнөөдөр юу вэ? Дүүргүү пятны цай юу? Пятны цай шти. Пятны цай л үү? Оо, би танд бэлэгтэй ирсэн. Баярлалаа яанда. Бэлэг авчирсан би. Яасан ухаантай охин ороод ирвээ. Энд чи одоо хүн орж ирнэ. Хүн хүн нэмэгдэнэ гэдэг чи хүнс нэмэгдэнэ гэсэн үг шүү дээ. Юу яа? Танилцсных ёслоод нөгөө мөнгө шилтгээ гаргаад ирээ. Диваны ард байгаа гаргаад ир гэж байна чамайг. Ичихээ үгийг сонсгоо байгаа юу энэ юм чи? Наринта гац. За за за. За ингээл. Гайхалтай. Аа да. За. Гоё байна. Ингээд халуун ам бүлээрээ. Аа. За. Я ингээд орж ирсэн. Аха. За ингээд өнөөдөр. За нэг олон үггүй гусаа надхаа. Дэваа. Чи юу ярьж байна чи? Ичигээ уучлаарай. Ичийн залуутай хулиган явсан юм аа. 60 оны тэнэг зан одоо болсон. Тий. Тий одоо бол өөр шүү. Уучлаарай би уудгүй мөн. Уудгүй яас ухаантай охин бэ зөв энэс хол явах хэрэгтэй бор дарснаас. За ингээд аз жаргалын төлөө. Чи сэргээлтэй гэж. Сэргээлтэй энэ. За ястогой. За ийм бэ. Тэгэхээр бид нар одоо ястогой болчихсон шүү дээ. Чи манай гэр бүрэн бүтэн халуун ам бүлэр ингээд энэ ойрхон бэ 40-с дээш насны орлог баар байдгийг. Тийш оч. Яв. Ихтэй би чи гэр орондоо суучих нэг жоохон хоол унд идэх та. А бас нэрээ тий. Гэхдээ ерөөсөө ингэ яа. Би орой хаал бэлдээ. Тэгээд өрөөлө ширээ тайрцуулж хаад халуун датны яриа өрнөнөөс яасан. Тгий. Бат үстэй. Тгий л дээ. Яасан ухаантай охин би. Хоёо. Хоёо. Манаа уу. Манаа уу. Хоёо чи юу юм бэ чи? Чи амьдралын төлөө хэдэн төгрөг олох гээд. За чи бити. Би чамаг байж байгаа гэв. Давраад юм бид үү. Би хүүхдээ чи харж амж чадахгүй чи өөрөө. Гүч амжилтаа би одоо мөнгө аваад очлоо шүү дээ. Гүч мөнгө аваад очихын оронд. Яна юу хүүхэд вэ? Чи анзаараагүй юу? Үгүй. Их чин түрүүн жирэмсэн байсан шүү дээ. Жирэмсэн. За за тоглосын тоглосон. Яала гिचтэй сайн юм үүдэн дээр орхицсан байх юм. Яана. Яаж юм бэ? Энд чи одоо төрүүлж гаргачихад захаа бичээд орхицсан байна. Одоо үрчилж авъя та хоёулаа. Одоо билгүүнд тустаа гараа явна. Айгүй бол хоёулах найвалт энэ. Энэ надтай ямар адилах юм бэ? Чи яах нь би шам хүүхдээ өгдөө. Би өөрөө хүүхдийг өөрөө авлаа мэдөө. Чи яхад манаа гэж битгээрээ. Яасан мухан гэдэг би. Яхара би танаад очтгийн. Би гин ортуу яхара танаад очтгийн. Тэнийг авгаа бай чи яа. Итнэт би очих гинэ энэ хоёрыг хаяат бүгдээ орхио. Авсны төлөө гүн загнаад хайд яасан бүдүүлэг юм бэ? Би гүнэ давс танагаа дээ. Тэт тим цэнхэр шургалах тэр. Аа за найз нь одоохон за. Аха. За яа. За яста баталлаа. Баталлаа. Балаа юм боллоо чи авгаа сая бид хоёр харж байгаа юм шүү дээ. Хэш. Одоо ингээ заяа чиний төлөө явж байгаа манаа найз ингээд аваатайгаа муудалтлаа шүү. Тэгж шүү дээ. Би яа. Би чиний төлөө бид хоёр явж ийн нэр ямар санд энэ харалтай дарахны лантуу шиг гутлын өсчөөд. Өөрөө сонгож юмсгав үстэй. Хэцүү байна шүү дээ. Чи одоо үн хөлсөө жоох нэм мөнгө. За болоро тийм юм яриаг шүү. Нэмэ мөнгө. Хөөе гү. Би зүр энэ охин чи хэлэн шүү. Би ихтэй. Би ихтэй. Хөөе та бол та. Би ихтэй. Би ихтэй. Би ихтэй. За за нэми нэми. Түрээс их. За за за. Түрээс их гэж хэлчих шүү. За за нэми нэми. Хид болох хид бол. 200. За 200. Хөөе ахаа нэмүүлээ. 230 та бол та. 230. За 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 ма. 230 230 ба. Ярьсандаа шүү зоё. Ахаа жоох нэмүүлээ чи. Та болооч юм. Дутуу өмссөн 250. Дутуу болооч. Дутуу өмссөн 250 би ингээ байж шүү. Би ингээ байж. За за 250. За 250 яг ярьсандаа шүү чи. Ярьсандаа. За яг хөө дүү бол бас бид хоёрт бас эргэмсэг хандж байна тийм ээ. Тий. Бид хоёр ч юм бол сэтгэл дэвсэй зоё. За. Дүү найш. Яг үнийг хэлэхэд бол надад өгч оюутан уу? Тий. Бол. Зоё. Чиний байранд болж байгаа бохгүй юу? Манай байранд нэг охин байгаа. Хөө. Йой, тасарч охин. Тэр манай байрны охин зөө. Ганцхан ганцаараа ганц бий. Нөхөргүй. Хувьдаа байртай машинтай. Машины зүгээр зогсож байгаа давхиж байгаа юм шиг сонцсон. Бүс ийм нарийн. Үгүй тэрнээс нарийнхаа. Баг ийм нэг удаа би халтарч унахт нь босчих чи нарийнхаа турбаш ийм хэм бэлгүүстэй. Тий. Амар гоё охин. За чи тэр охинтой аа. Тий ш. За чи үүш наад охиноо бойлцаа ёо. Бойлгосон ойрхоо. Би энэ охинд яг үнэнгээс хайртай. Хоосон хайрыг идэхүү. Бойлтоо чи. За, хоол бэлэн боллоо. Би бас ширээ тавьчихлаа. Чи бид баярлнаа. За, бас хоол. Юу яа?
ер нь ингэж хэллээ ээж аа хоёр нь. Ганц үгийнхаа толгойг бид хоёр мэдлгүй яах вэ? Тэгээд охин минь уучлаарай. Миний хүү цонголт байгаа юм байна. Байгаа юм байна. Би тэр толгойг мэдхгүй явж байгаа юм байна. За ер нь шууд хэлээ дөө. Би хоёр чамаа хүүдээгээ суулгахгүй гэж шийдлээ. Тэглээ. Тэгээд чи мэдчихлээ. Одоо яв. Одоо явчих. Одоо явчих. За хоёр өөртөө яв. Явцгаа. Хүчи ич аваарийгоо юу? Явцгаа. Чи бид хоёрыг хөөж байгаа юм уу? Хүчи энэ окноор бид хоёрыг солигч байгаа биш үү? Яна ишин эврэ урахаар ихийгэ мөргөнө гэж ээ. Энд бидгүүнийг оронд ишиг тийчээж ирсэн бол мөргүүлээд амар байж байгаа юм тийм ээ. Хөөгөө тахтай юу юм бэ? Бид хоёр за охин минь нэг л өдөр бид хоёр шиг хөөгдөнтөө чи заа юу? Явита яв яв яв. Хой таир хачнаа. Туса би дараа чам бүгдийг тайлбар. Юу болоод байгаа юм бэ бэлгүүнээ? Чи тэгээд намайг ийм их үнтэй зүйлээрээ солисоо гэж юу? Нэг үнтэй ч биш л дээ. Бэлгүүнээ би чамд нэг юм хэлэл чи уурлахгүй үстэ. Чи нөгөө нэг ивент зардал өгсөн шүү дээ. Гэр бүл төрөөс илж авна гэж. Тэр чинь би сонсчоод хоёр ахыгаа танаа гэрдөө явуулсан баггүй юу? Таны хоёр ах уу? Чиний ээж бодож миний том ах, аа бодож би дунд ах уу гэж. Ах нараа ороод ир. Ороод ир. Ай ай. За дүүч бас шалгалт давж гин аа. Давж гин. Давж гин. За миний дөө. Би хоёр яг чамаг ихе шалгаад өнгөрлөө заая. Манай аав ээж хоёр чамаг яаж шалгах бол тээ? За, ээж аав хоёрын шалгалтыг давж айл түргэн орондоо аа. Дивчээр хэрэгтэй тээ. Аа? Тий шим биз. Манай том их чинь нөхрийг яаж шалгах вэ? Оо, аамир. Мангар том биен тамирын залд галзуурсан бухан төлөгсөн шүү дээ. За, тоглосон юм аа, тоглосон. За, яг хөө тэгж байгаа. Тэгдэ дүү яг хөө. Шалгалт тавлаа. Бид хоёр бодож ийсэн. Ганц мо охин түгэ ямар хүнтэй суучихвал яачих вэ? Ийчих вэ? Гайгүй шүү. Бас и төрөнгөөр солихгүй. Солихгүй. Өнгө мөнгө хөөхгүй. За, ой ой ой. Сэтгэл байна. Ой ой ой. Би хоёр чамаас авах нь 250-аар дурсглаа. За ёо. Ой ой ой. Дараа сал танилцгаа. Димацгээ. Юу вэ? Явъя л да. Наад нэр чи харин зүгээр нэрүүгүй байна. Хош, миний дөө нэр энэ гутлаа хаан тайлах вэ? Хөө байсан газар нь тавьчих. Яа на энэ одоо 36 руу 42 чихээ. Яа, туулаа. Чи ямар амар тоглолт юм бэ хүнээр? За, уучлаарай да. Би тэг мэдээг бол яах вэ? Нөгөө хоёр ахын ярицсан ийм бэлхүүстэй охин руу цог явуулсан бодоо болох юм. Аа, яв яв яв, очи очигс буудан дөрлөө тан яа. Камбах их том гар түлс яа. Бэлгүнээ? Чи юу надаас яхад амьдралаа нуугаад байх юм бэ? Би чиний бүхэл амьдралыг ч мэдгэн штэ. Одоо манай хоёр ах очингоота ээж аваа хэлчихнэ. Ингээд чи өнөөдрөөс эхлээд манай гэр бүлийн нэг гишүүн боллоо. Оо яхо яваад очиход хоёр ахт бол яхо базар ээ те бас яхо. Аа. За өнөөдрөөс хойш ямар ч юусэн ганцаараа байхаа болоод өөр юм гисэн гэр бүлтэй болцдоо та. Өнөөдрөөс миний амьдрал жинхнээр утга учиртай болох юм бэ. Танад очих хоёла. Манай хоёр.